Эй, what's up? Kairos, welcome back. Шинэ бичлэгээр уулзж байгаа та та байна. Тэгээд энэхүү бичлэгэн дээр хэдүүлээ Тамирагийн Money Dance болон Hoidaav-ын дуу сонсон. Тэгээд сүүлийн хэдэн өдрүүдэд юу болсон бэ гэхлээр бол яг энэ дуу Money Dance цацагддаг өдөр би Сандиого явж тарсан. Сандиогод Coachella болсон. Тэгээд Coachella үзэх бол бас миний амьдралын зорилгоудын маань томч байхдаа ер нь нэг хүмүүс зорилгоод шүү дээ. Тэрний зорилгоудын маань нэг байсан тийм учраас яг тэр өдөртөө давтсан байсан учраас юу гин халуун дээр нь бичлэг хийж чадаагүй. Тэгээд яг Spotify, Apple Music-ээс бол сонсцсон. Гэхдээ танартай хамт сонсохоор эргэж ирсэн байна. Тэрнээс гадна Coachella үнэхээр гайхалтай байсан. Үнэхээр аимшигтай гоё байсан. Тэгээд чадхаараа vlog видео хийх гэж оролдсон. Тэгээд дэрийга өчигдөр нэг vlog видео шиг юм хийгээд эдитлээд тавьсан. Сонирхол суг дээр байгаа та нар ороод үзэх боломжтой. Нэг юм уу хоёр бичлэг орох бах. Эхний өдрийнх ер нь 3 өдөр үргэлжлэлтэй байлаа. Тэгээд чадвар 3 өдөр 3 нэг нэг өдрөөр нь бичлэг хийчих гэж бодсон ч юм. Яц. Бас тэр чинь шоудалт. Forest of Fofo энэ зүйл болж байгаа болохоор бас дандаа камер хийгээд барь явахад жоохон тэртэм байлаа. Өөрөө enjoy хийчих чадахгүй. Гэхдээ яг нэг хитэн footage авсан тэрийг авлуулээл ингээл нэг бичлэг болгосон. Тэгээд сонирхол үзээрэй. Тийм бага. Тэгээд яа гол юм руу орцгаа. Тэгээд дуугаа сонсоо. God damn, you know who I am. За тэгэхээр дууны хувьд болохоор 9 өдрийн өмнө цацгцсан 200 сансныг бодвол муу явсан байна шүү. Муу гэхүү сайн гэхүү мэдхгүй 9 өдөрт эсвэл хитрхи хайплаад байна уу Тамира хэдүүлээ. 9 өдрийн өмнө 267 мянга сайн ч юм уу мэдхгүй. Бид гэхдээ ер нь бол 400 мянга хөрөл хүрсэн байгаа гэж бодсоч байгаа YouTube үзэлтийг бол. Гэхдээ яг одоо нэг хүмүүс Spotify, Apple Music-ээс ингэж сонсдог болсон болохоор YouTube-ийг үзэл жоохон багас чэж магадгүй л хэвээ бас. Арано. За тэгээд дууг л сонссон тэгээд тэгээд тааштай дахиж нэг гоё дитэйлж сонсё тийм ээ. Яа энэ бит тэгтэй бүр арай л. Арай л бит. За чи энийг чангалаад нэг багсаач. Эн бит тэгтэй бүр арай л агаан да. Smoke олон гайхамшиг. Smoke олон гайхамшиг. Маш гэр нар дэдэм хав байхамшиг. Гараа дуулал байхамшиг. Сэтгэл зүйч найган дотор байхамшиг. Байхамшиг. Юм олох болох. Тэр мэрэл нандан байгаас тасл. Маш гэр нар дэдэм хав байхамшиг. Гараа дуулал байхамшиг. Сэтгэл зүйч найган дотор байхамшиг. Хэшэ хэвчээр баан тамуудад хэшэ хэм тэрэг бор хэшэ мэн зурчил надад бүрэн хэшэ хэм мэн чихэргийн хий бацан байхад юм хийгээд дэрми хэт батлин юм чэрми зээ ин шир ирэн гэр хэргийн хэм хэрэггүй хэрэггүй шатгийн хөлх баг дэр эмтгтэй бүр амар шатгийн хөлх баг эрүүгийн гэж тэгтээ ер нь ал ийг хэвд бол би яг миний анхны экспириенс байсан сайн нэг коучлаа дээр тэгэл и бол ер нь бол яг тийм фестивал шоу ан дээр бол яг ордог зүйл юм байлээ. Илжирэлцэл явт юм байлээ. Ер нь бол энэ мөр мэд гэж. Бар хэргийн эй хам хой хэргүй. Плиз шатгийн хөл бар гэргүй. Бид мөнгө хүүгүү бэргүй. Мэн пито хэнэн тэгээ тэргүй. Сайн хоош тэгээ тэргүй. Стэр шаачин нэр тэргүй. Ганц буруу алхам тэгээ тэргүй. Хаж урсан байсан цаг тэргүй. Зарим мэдэн явсан тэгэж ирхгүй. Боц байсан ахан мана тэргүй. Гэр бүл хамад бүст нэргүй. Мэд зүй хамам нэн ирэдүй. Мүс мүг олон гайхам шиг. Маш бэр нар дэдэм хау байгам шиг. Гараа дүн алан байхан шиг. Зэдэл зэч найган дотор байхан байхан шиг. Гэн алхан бол байхан шиг. Гэвчэр баан тамудад байхан шиг. Гэм гэрэх бол байхан шиг. Мэн зүйр чил нада фори байхан шиг. Нада фори байхан шиг. Хамаа сэдэм баан мэн чи байхан шиг. Йо, мэнэ йо, мэнэ бэр сэн йо чи. Мүг дугар дэг байсан байхан йо чи. Аних ста гашаас бас. Not the 40 back up chin. Come sit the palm at your bank up chin. Yo, when you young men never say yo chin. Move to our stack best and buy yo chin. Hey, come on, don't shut. Don't shut. Can't quite lose, I'm all shut.
Тэгснэ дараа нь дуу хүгэж жуушаа. Над зүр хоолж юм үлшээ. Таар шахгүй ягаад дээл тамиггүй. Нөгөө юм альж альт. Над зүр хоби зэм үлшээ. Таар энэ мөр бас амар гоё. Таар шахгүй ягаад дээл тамиргүй. Тамиргүй бас хүч тамирын тамиргүй гэд. Яа. Шахгүй ягаад дээл тамиггүй. Нөгөө юм таа клип хийсэн камергүй. Чаад очмаас зүүн ковид дээргүй. Чицач юс тавин чиний цараро. Эй, хаа зүгээр ам хаа. Хүш томо агарын замаршаа. Үндэн дотор байна төмөртэйгээ замаршаа. Гадаа хүтэн байсан ч үсэл ама халашаа. Хүс мөнгө олон тайхам шиг. Машин дээр нар дэдэм хау байгаам шиг. Гараа дүн алан байхаа шиг. Сэдэл цэч найган дотор байгаа байгаа шиг. Битэн тэгтээ бүр юм ярихгүй. Би юм ярихгүй яах вэ? Мөсх бас хайхан шиг тавчар баа тамуудад байсан шиг ким тэрэг бор хайхан шиг мэн зүр чил нада фори байгаам чи нада фори байгаам чи нада фори байгаам чи клип бас гоё байсан. Яа клипэн дээр бас амар шараад хийх өстөх ихэн баяр яа нөгөө нэг юм шилжлүүд нэмэр давгаа санагдсан. Хам хам над фори байгаам чи бит бачаа манад фори байгаа чи хачууд тест цагтаа эргэх үе гэдэг чи энэ дээ те цагтаа ирэш хүмүүс над фори байгаа чи ше гэж үзэгдэл шиг шээж сонсон. Аа, нэмэрсэн. Инста гоёсэн. Энэ нэг юм цуврал видеонууд байж магадгүй юм шиг батсан би. Би клипийг нэг л үтсэн аах. Тэгээд яг нэг юмний эхлэлээр дуусчихсан. Тэглэж төб контент гэдэг тэ. Тэгээд сая нэлээ хэсэг юуны Тамирагийн инстаграмыг угаасаа дагддаг хүмүүс бол мэдэх байх. Клоустэй гэдэг л мэдэхгүй. Ямар ч гэсэн сүүлийн үед бол нэлээ цаа чин клипнүүд дүрснүүд ер нь нэлээ идэвхтэй авч байгаа. Юуны ажилда нэлээ итэхтэй явж байгаа. Тэгээд тэгэхээр энэ дууны үргэлжлэл гэж бас нэг юм цуврал 1 2-ын цуралтай юмнууд байж магадгүй юм шиг гэж бодсон, төсөөлсөн. Яа. Тэгээд яа энэ бол masterpiece эсвэл гоё болсон. Гомдоогүй бид нэг. Тэгээд beat-ын дээр юм үнэхээр шаарав тийх хэрэгтэй. Beat бол үнэхээр амжигтай байсан. Бишрэлийн beat бол бишрэлийн бит бол Америкийн зах зээлд ингээ гарал 100 мянга 200 300 мянга матуу мортэн мор хүрэх юм шиг санагдтсан ш нь да. Та нар юу гэж боддог вэ? Тэгэд хойтын дуу би энийг би хойдоос яаж гэсэн маа нэг демог ин аваад яг тухтай сонсож байгааг энийг хамтдаа сонсочоо. Тэгэд майд цувийн бишлэгийг өнөөдөртөө дуусгая. Хойтын дуу 46 мянга үзэлтэй. Талбай орж чадахгүй. А энэ яг нэг юуны уяар цэцгэжсэн шүү дээ. Жагсаал цоглооны уяар. Тэмэ. Тофагийн юу юм бэ? Жилийн хэрэглээ юм аа. Deeshee Nis Karatesh ama Karatesh Namag darach zuul tamag ba tsagda besh Orosh tatan navchin zitsin bagla besh Deeshee Nis ama Deeshee Nis Karatesh ama Karatesh Namag darach zuul tamag ba tsagda besh Orosh tatan navchin zitsin bagla besh Rapin 3, 4, 2, 5 ar doosho nigtig Alt hureelen, khajl hureeden Saikhiha bowyg hukhtuud yagil Hureeden Hureeden Messi oil divis togogin durgeden Tamir naba bishan bugudin Zerim barag tahan dundig zara den Harin manchin aayn dere karate Olara shiim on DNA Olara hoz bichin dimir Ajl neyim tu bimir Dituri go zurzun ney dimir Deeshee Nis ama Deeshee Nis Karatesh ama Karatesh Trappi juudegu trapper gish Gitl hama ingwerin din Zorim hamud uudur ilhigid olin ahal Mung kivzigin tahgashig buch zahal Nus tahgadl tu Zul holch mizg gun hong gulig nud amma hankadl Ud min isir yanchan benchig arun gurug duruk taun Bistaw bais bugdin saun Inig sonsa jigin haun Novshin haral liug nudin shaun Himirigin baun hoi daun Stick
Deeshee Nis, ama Deeshee Nis Aradesh, ama Karadesh Namag darag zuul tamag bas sagdaa bish Orosh tatan nashin titi bagla bish Deeshee Nis, ama Deeshee Nis Aradesh, ama Karadesh Namag darag zuul tamag bas sagdaa bish Orosh tatan nashin titi bagla bish Buus ni maag na pursi ni maag Ne murundo tochum bish Eldoran Татан навчин тэтсин багла бэн Бүсний магна бүсний мэг Нэ мүрэндо тохан бэй Сэлоран джаке Хэргэсэн охэн мэн чинь ху бай бэж Шахгэд их шаста пүм мэн бэж Би бараг супермэн өдөр бүр нисчин Бодот мэн тэнгэрдин дэрүүгээр хийсчин Энтэн тасраад үлэн дун сийлчин Лин нуга лин надо дэ винчин Хама мэн өдөр Хойдин флоуэг барж авах мангар хэцүү агаад яг Амир эвгүй флоуэгтэй яг хэзээч яачж орж яачж магадгүй нэг тийм тааж болоход хэд хэд нэлээ сонсч иж л ер нь тааж болохгүй бол бас амир тийм баригдахгүй флоуэгтэй бүр ингээш флоуэг гаргашаа Бүр мөнгө олон бэлнээр мэдээж бас гичиш анангонгийн бэлээ Дарж агаа латруудын төвчээдэг хүлээ Гүчи биш чүүхтэн хойдавын тэлээ Хамаа мэн хахшан, хамаа мэн тагшан Нүрийгүй хүүдэн гэж агаа латруудын загшан Ауийх нь алдаг залруулан алруун далдаасан Залруудыг хойд насруун шүүд балруултан Deeshee Nis, ама Deeshee Nis Karadesh, ama Karadesh Намаг дарах зүүл тамаг бас сагдаа бэш Орош татан навчин дитин багла бэш Deeshee Nis, ама Deeshee Nis Karadesh, ama Karadesh Намаг дарах зүүл тамаг бас сагдаа бэш Орош татан навчин дитин багла бэш Yeah Бэс бүгдийн саун Энийг сонсож ийгэн хаун Овшин хараал ийг үгнүүдэн шаун Химир ийгэн баун хоя даун Лүв, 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 лүв ийг бол зүгээр Бандаш шагал сайлж байсан Нэг бадагдар хэдэн флүв өөрч яваадаа Дээн нөгөө ийм баригдахгүй Овшин флүв дээр нь ийм ойрхо-ойрхо холболтууд нь бүр амир Амир орош ажиллаш Нэмээг бол та нар сонсох хэрэгтэй 46 ч гэсэн энэ нь л enough биш ээ. За тийм байна. Тэгээд юм байлаа. Тэгээд дараагийн ер нь нэлээд хэдэн дуунад гарцсан байсан. Тэгээд таслаад чадвал нэг хэдэн бичлэгнүүд оруулах бодолтой байна. Өдөртөө тэгээд тийм л байна да. Тэгээд ие энэ түргээд бичлэгээ туслахыг хамтайсан бүх хүмүүстээ баярлаа. Тэгээд Мэтсүү байлаа. Кайрус байлаа. Тэгээд яп дараагийн бичлэгээр уулзлаа баяр та. Peace.